Тэрэн зүйн хөөмөлдөг хүн биш. Одоо болгоо. Сая аймд байгаа. Манайд ирсэн. Бид хоёр чинь юу яалаа хавтгаад мод хийгээ. Аа за. Дүнс хийгээд. Аа. Хотгол усан гэдэг нэг хүн байсан юм. За тийм гэсэн. За. Тэр бид гурав мод хийгээд дүнс хийгээд тэгэхээр хавтгаагаас манганаар буугаад. Тэгээд дэлийн жалганд буулгаж илээ. Аа за. Ийжээ байрны мод. Ийжээ тийм. Хоёр явсан. Далдгаа. Тэр чи яасан дааргүй одоо бол босгоод өгсөн. Хаалгаар тоноод хаяа өрхөн байхад боорцог идэл одоо багтаа хийж идэл тоноод өглөө нь өрөнд хоогоор гараад буулгаж ирсэн. Өгч тийм. Тийм. Одоо бол босгоод өгсөн. Хөсгөнд яасан байна. Аа. Хөсгөнд нэг ажилласан шүү дээ өөрөө. Эхний үед. Тий. Анги нэг хэд үхрийг авсан. Аа за тийм. Нэг л хөсөг байхгүй. Удаан цоохор шарнууд хусан дугуйтай хэрэгтэй. Аа за. Тэрүүгээр мод зөөсөн би тэр. Тэгэхээр хоёр л явсан та. Уртаа урт. Хонжоо төрдөг шүү дээ. Ганганаар урт. Дөрвөн хөлийн өгчих гээл одрох. Тэр үхрүүд чинь. Тэр хөрх орд юм да. Ганган огцомч. Орон доо тийм. Тэгэд Ванзаа ганганд үлдчихсэн. За. Тэгж мод зөөж ирсэн да. Нутлаас нь амьдарч штэ бид чи. Өөрөөр хэлбэл бид одоо энэ юу идэж амьдарч байна гэхээр хүн бол одоо газар яадаг шороо явах уу гэх. Энэ шороог чинь мэрж идэж байгаа шүү дээ. Энэ мал хуу чи юуны яаж юугаар амьдарч энэ чинь үйлдвэр байхгүй нэ хонь. Тэр хонь энэ байгалиас чи амьдарч байгаа. Тэрнээс хойш юм бид идэж байгаа шүү дээ. Энэ чи жижиг үйлдвэр хамаагүй ярьж байна. Зөв. Зөв ярьж байна. Энэ шүү дээ. Тэгээд энэ нутаг ус би бол нутаг усанд их хэцүү. Их боддог сэнзүүд нь одоо ямар сайн аймгаар бид энэ хүүхэд хичнээн жил ярьж явж чаддаггүй. Яг л одоо энэ хэрэг байгаа л бодно зүүднэ энэ суманд надад гараагүй уул толгойт угаагүй улаг шандаалга. Бүгдээр нь явсан. Бүгдийнх нь нуруунд гарсан. Баяархнаар өдөр л гараад байна. Тийм бүгдийг таньсан. Гэтэ надад хариулж 2 3 жил. Тэгэл одоо энэ мал ах хариулагч дан л явдаг шүү дээ. Сайхан шүү, нутаг сайхан. Ярих юм байхгүй. Бид газар шороноос л амьдарч байна. Тийм үгүй юу? Тий. Үнэхээр ярьж байна. За чи юу ямар юм өчөө юу нэ?.